Энэ Сонгоо арган дүүргийн 20 дугаар хороо 20 гад ногоо тарьдаг хүн байна. Устгаан дуслаар одоо энэ чинь 20 см зайтай цагт 2 литр дусдаг байхгүй юу? Тэгэхээр энэ чигээ алдахгүй, зэрлэг болохгүй. Энийг бас одоо зэрлэг хэмнээд чиг хэмж, ус хэмжээ бүх юм хэмнэж байгаа байхгүй юу? Манай ахчтай яг давуу тал нь нөгөө өөрсдөө хадгалцдаг, барьцаа зарчдаг. Манайд нэг хүндрэл бол байхгүй. Тэ энэ бол хангалттай зарна. Давуу тал нь тэ. Одоо энэ бидний үйл ажиллагаанд одоо төр засгаас дэмжиж өгч байсан бол байхгүй. Бид нар бүх юм өөрийн одоо өөрсдөө л ноёдоос л эхэлсэн улсууд. Гэхдээ тэр хороох тэр нэг хороод тэр бид нар авдаг гэхгүй үлдгийг нэгдэхгүй. Хороод техник байдаг. Энэ чинь хэдэн зуун бараг сая болно. Ашиг олохгүй ч бид нар ч одоо ашиг олох гэж байгаа улсууд. Монголд байхгүй ногоо хүчээр орж идэг байхгүй. Одоо сармис сонгино байхгүй. Энэ хоёр ч одоо хүчээр орж иж байгаа. А манайх одоо лууван бостойгоо монголчууд аварч хангаж байгаа шүү дээ. Энэ бүгд юм хөдөлмөж байсан байхгүй ингээд давхар давхар. Одоо гялгар батаар хуучаад. Зардал нь аймаар. Тэгээ манай Монголын нөхцөл таарахгүй цаг агаар шуурга ихтэй. Тэгээд өвөл одоо авар намарч байгаа бүр аварж байгаа утас чанга юм байна. Тэгээд хангалттай дамаар. Одоо адагдаад өвдөө өлөж барих хэрэгтэй байл. Одоо ингээд одоо надад адаг нэг зүгээр доод тэрбум төгрөг хэрэгтэй байна. Одоо энэ барих талбай юм бүх юм байна. Мөнгө хэрэгтэй. Тэгээд л болж байгаа. Одоо тэгээд авахаа яваад үзэх чинь ерөөсөө барьцаа барьцаа гэхэд нэлээд болох юм байна. Шалгуур өндөртэй. Манайхаа хөдөө аж ахуйн тоолоод хамрагдсан. Та бүхнийг хөдөө аж ахуйн тоолоод хамрагдахыг уриалж байна.